гэдэг ихний мөнгөө бас хүлээгээд авсан эцэгчүүд бол энэ дээр л та тасдагтай байгаа. Монгол Улсын засгийн газраас 2016-аас 2020 оны хооронд олон хүүхдэрүүлж өсгсөн ээжүүдийн хөдөлмөрийг бодитоогоор үнэлэх, олон хүүхдэрүүлж өсгсөн ээжүүдийн нийгмийн хамгааллыг сайжруулах олон талын удаас арга хэмжээ авч эхэлж байна. Эхэлж явуулсан. Ер нь олон хүүхдэд төрүүлж өсгөж бойжуулна гэдэг бол амаргүй хүнд хөдөлмөр. Хүүхдэд төрүүлж өсгсөн ээж маань хүүхдийн харж асарж байгаа энэ хугацаанд цалин орлогогүй болдог. Мөн энэ хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл төлсөн жил нь тасалддаг. Ингэснээр хүүхэд олон хүүхдөрөж өсгөж байгаа ээж маань монголчуудынхаа тоог олон болгоход үнэтэй том буян оруулж байгаа ч гэсэн, буянтай ажил хийж байгаа ч гэсэн өөрийнх нь нийгмийн хамгааллын асуудал бас дорддог ийм сөрөг талууд бол байсан. Эдгээр сөрөг талуудыг бас арилгах олон талын арга хэмжээ авсан. Энэ арга хэмжээний нэг бас бодиттой арга хэмжээ нь хүүхдийн 3 нас хүртэл харж асарж байгаа ээжүүд маань энэ хугацаанд сар тутам засгийн газраас тогтоосон мөнгөнд үнэтэй буюу 50,000 төгрөгийн тэтгэмжийг сар тутам олгож байгаа. Энэ бол 2016 оны мөрийн өвтөр тусгасан садинтэй ээж хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэсэн энэ амлалт маань бүрэн хэрэгжиж байгаагийн илэрэл гэж бид үзэж байна. Салинтэй ээж хөтөлбөрт 209,500 эхчүүд хамрагдаж сар тутам мөнгөн тэтгэмжийг авч байгаа. Энэ арга хэмжээнд маань хуваарь хөдөлмөр эхчүүд, малчин эхчүүд, ажилгүй байгаа эхчүүд, хувийн хвшилд төрийн байгууллагууд ажиллаж байгаа бүх ээжүүд нийгмийн энэ бас хөтөлбөрт хамрагдаж мөнгөн тэтгэмж авч байгаа гэдгийг таахандаа хэлхийг бол хүсэж байна. За би түр хэлсэн ер нь олон хүүхдэрүүлж өсгөн гэдэг бол амаргүй хүнд хөдөлмөр тодорхой хугацаанд бас ээж ажил хүүхдэрүүлээд хүүхдийн гэрээр харж асарж байгаа орлогогүй болдог. Улсад ажилласан жил нийгмийн даатгалын шимтгэл нь тасалддаг юм бас хүнд байдлууд байдаг. Эдгээр бас байдлуудыг нэлээд зассан ээжүүдийн нийгмийн хамгааллыг сайжруулсан олон талын арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа. Тухайлбал энэ оноос эхлээд төрүүлж өсгсөн хүүхдийн тоогоор ээжүүдийн улсад ажилласан жил нийгмийн даатгалын шимтгэл төлсөн жилийг 1.5 жилээр нэмэгдүүлэн тооцдог хууль бас батлуулж хэрэгжүүлж эхэлж байгаа. 4 хүүхд төрүүлж өсгсөн ээж бол 4 хүүхд төрүүлж өсгснийхаа ач уян гэдэлж улсад ажилласан нийгмийн даатгалын шимтгэл төлсөн жил нь 6 жилээр нэмэгдэнэ. Ээж таны улсад ажилласан нийгмийн даатгалын шимтгэл төлсөн жил 6 жилээр нэмэгдэхээр тэтгэврт гарахад салингаасаа боддог тэтгэвэр бодуулдаг хувь нь 9% нэмэгдэнэ л гэж ойлгох хэрэгтэй. Энэ бол олон хүүхдэрүүлж өсгснийхаа ач уян гэдэж их хүн тэтгэврт гарахтаа ажилласан жил нь олон жилээр тогтоогдод тэтгэвэр хувь нь өндөр тогтоогдож тэтгэвэр нь өндөр гарах ийм нөхцөл боломжийг нь бол бүрдүүлж өглөө. За хоёр дахь арга хэмжээ 1991 он тухайн үеийн засгийн газрын шийдвэрээр ажлын байр чөлөөлнө гэдэг нэрийдлээ 44 орчим мянган ээжүүдийг тэтгэврт гарах насанд болоогүй байхад эрт ажлаас нь чөлөөл тэтгэврт гаргасан байдаг. Ингээд 1996 онд эдгээр ээжүүдийн тэтгэврт гарах насанд болоогүй гэдэг шалтгаанаар тэтгэврийг зогсоож нөхөн олгохтул оруулсан байдаг. Эдгээр ээжүүд минь эрт тухайн үеийн засгийн газрын бодлогын шийдвэрээр ажлын байр чөлөөлөх нэрийдлээр эрт тэтгэврт гарсан учраас ажилласан жилийн цөөнтэй учраас тэтгэврх бага тогтоогдсон байдаг. Тийм учраас тухайн үеийн засгийн газрын бодлого шийдвэрээр эдгээр ээжүүд эрт тэтгэврт төрнийхээ улмаас тэтгэвэр нь баг тогтоогдож хохирч яваа ээжүүд гэж бид үздэг. Энэ утгаараа эдгээр ээжүүдийн тэтгэврийг энэ оноос эхлээд 50,000 төгрөгөөр нэмэгдүүлэх юм бас арга хэмжээ авсан. Энэ бол бас бага тэтгэвртээ олон жил явж ирсэн ээжүүдийн нийгмийн хамгааллыг сайжруулсан чухал бас арга хэмжээ болсон гэж үзэж байна. За гурав дахь ээжүүдтэй холбоотой бас нэг арга хэмжээ их хүн хүүхдийн төрүүлээд 3 нас хүртэл нь харж асарна гэдэг бол асар их урт хугацаанд зарцуулдаг. Энэ хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл төлсөн жил нь тасраад их хүн тэтгэвэр тэтгэмжүүд авах нөхцөл нь хангагддаг юм асуудлууд байдаг. Тийм учраас энэ оноос эхлээд их хүн хүүхдийн 3 нас хүртэл харж асарж байгаа бол энэ хугацаанд нь нийгмийн даатгалын шимтгэл төлсөн улсад ажилласан жил нь тасалдахгүй байх хууль эрх зүйн орчиг батлуулаад хэрэгжүүлж байна. Өөрөөр хэлбэл заавал даатгад хамрагдсан ээж хүн хүүхдийн 3 нас хүртэл харж асарж байгаа бол энэ хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийг ажил олох 100% төлнө. За сайн дурын даатгад хамрагдсан их хүн хүүхд төрүүлээд хүүхдийн 3 нас хүртэл өөрөө харж асарж байгаа бол энэ хугацааных нийгмийн даатгалын шимтгэлийн 50%-ийг тэтгэмжийн
нийгмийн даатгалын сангийн тэтгэмжийн сангаас төлнө. 50% нь их хот өөрөө төлөх. За ерөөсөө нийгмийн даатгалын шимтгэлд төлдөггүй, нийгмийн даатгалд хамрагддаггүй их хүн хүүхэд төрүүлээд хүүхдээ 3 нас хүртэл харж асарж байгаа бол энэ хугацааных нь нийгмийн даатгалын шимтгэлийн 50% нь улсын төсвөөс төлнө. За 50% нь их хот өөрөө одоо төлнө гэж. Ингэснээр хүүхдийн харах одоо чөлөөтэй, асрах одоо чөлөөтэй байгаа их хүн энэ одоо хугацаанд улсад одоо ажилласан чинь нийгмийн даатгалын шимтгэл төлсөн жил нь тасалдахгүй, эхийн нийгмийн баталгаа алдагдахгүй байх одоо нөхцөлийг бүрдүүлж байгаа гэж бид бол үзэж байна. За дөрөв дэх одоо олон хүүхд төрүүлж өсгсөн хүүхд төрүүлж өсгөж байгаа ээжүүд олонхтой бас арга хэмжээ. Ээжүүд маань нийгмийн даатгалд хамрагдсан хэлбэрээс хамаарад заавал даатгалд хамрагдж байгаа их болвол жирэмсний уул амарсны тэтгэмжийн 100% салин хөлсөс авдаг. Сайн дурын даатгалд хамрагдсан их салин хөлснөөсөө тэтгэмжийн 70% бол аваад байгаа юм. Тийм учраас их хүн нэгэнтэл нийгмийн даатгалд хамрагдаад нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа бол даатгалд хамрагдсан хэлбэрээс үл хамааран салин хөлснөөсөө тэтгэмжийн 100% авдаг байх нь зүйтэй гэж хуулинд одоо өөрчлөлт оруулаад энэс бол одоо энэ оноос хэрэгжүүлж эхэлж байна. За эдгээр одоо олон арга хэмжээний үр дүнд олон хүүхд төрүүлж өсгөж байгаа ээжүүдийн нийгмийн хамгаалал сайжрах, эхчүүд хүүхдийн төрүүлээд хүүхэд дасарж байгаа хугацаанд орлоготой байх, салинтай байх, нийгмийн даатгалын шимтгэл нь тасалдахгүй төлөгддөг байх, даатгагдсан хэлбэрээс үл хамааран тэтгэмжийн цалингаас нь 100% авдаг ийм одоо хууль эрх зүйн орчин бүрдсэн. Энэ бол ээжүүдийг орлоготой байх, нийгмийн хамгааллыг нь дордуулахгүй байх ийм одоо чухал арга хэмжээнд болсон гэж би бас үзэж байна. Өдөр нутагт малчтай уулзахад бол бас таатай сэтгэл төрүүлж байна л да. Яагаад тэгэхээр малчид бол тэтгэврийн насыг бас 5 сар урьдчилсан. Энэ бол бидэнд бол их таатай санагдж байгаа. Яагаад тэгэхээр бид нэр одоо өвөл зөнгөөл хөдөлмөрлж яадаг, одоо амралт байдгүй гэж асуудал ярьдаг. Тэгэхээр бас мал аж ахуйгаа дээрэс нь одоо малчтай дэмжсэн ийм бодол бол бас байсан болов. За засгийн газараас малчтын нийгмийн хамгааллыг сайжруулахтай холбоотой бас олон талын арга хэмжээ авч хэрэгжүүлсэн. Ер нь бол малчин хүний хөдөлмөр гэдэг цаг наргүй одоо хөдөлмөр өөрийн дэгээ орохоос үдшийн бүрийн тасартал одоо малчин хүний хөдөлмөр ажлын цаг одоо үргэлжилдэг. Нөгөө талаас нь малчин хүний өдөрт үргэлж ирж байгаа ажлын цагийнх нь одоо хугацаа асруулт. Нөгөө талаас нь өдөрт үргэлж ажлын цагийнх нь дийлэнх нь гадаа байгалийн хатуу ширүүн одоо нөхцөлд бол бас өнгөрдөг. Энээс хамаараад малчтай бол нар салхинд хамгийн их одоос гандаж илээгдэж одоо яваа хүмүүс гэж бол бид бол үздэг. Энэ утгаараа төв сүрэн газрын иргэдээс малчтын дундас насалт бас харьцангуй одоо бас бага байгаад байгаа. Тийм учраас малчтын тэтгэврт гарах насыг одоо 5 насаар одоо урагшлуулах хууль одоо батлуулж 2019 оноос хэрэгжүүлж эхэлсэн. Энэ одоо хуулийн дагуу улсын хэмжээгээр 17 мянган малчин тэтгэврийнх нь нас нь 5 насаар одоо урагшилсан. Өөрөөр хэлбэл эмэгтэй бол 50-50-тай, эрэгтэй бол 55-тай тэтгэврт одоо гарч ингэсээр малчтын одоо орлого одоо бас тогтмол орлоготой болох нийгмийн хамгаалал нь сайжрахад ийм одоо асуудал бол хийгдэж байна. Тэгээ хоёр дахь асуудал манай малчтын нийгмийн даатгалд одоо хамрагдалт одоо маш одоо бага байдаг. Улсын хэмжээгээр нь 250 орчим мянган малчид байна гэж бид бол үздэг. Эдгээр малчдын маань нэг 20% нийгмийн даатгалд одоо хамрагддаг нийгмийн даатгал шимтгэл төлж явна. Тийм учраас цаана үлдэж байгаа малчдын маань 80% нь нийгмийн даатгал хамгааллын одоо гадна одоо яваад байгаа. Тийм энэтэй холбоотойгоор засгийн газар малчдын нийгмийн даатгалын шимтгэлийг нэг удаа нөхөн төлөвлөх хууль одоо батлуулж энэ оноос бол хэрэгжүүлж эхэлж байгаа. Энэ хууль батлагдж хэрэгжснээр малчнаар одоо ажиллаад нийгмийн даатгалын шимтгэлийн төлж чадаагүй яваа бол малчнаар ажиллаад төлж чадаагүй нийгмийн даатгалынхаа шимтгэлийг 2020 оны 1-р сарын 1-ээс хүчин төгөлдөр мөрдөж байгаа хөдөлмөрөөс одоо хэмжээнээс бодож нэг удаа нөхөн төлөх хууль эрх зүйн орчин бүрдэж байгаа. Энэ одоо бас хууль эрх зүйн орчин манай малчид бас сайн судалж өөртөө ашигтайгаар ашиглаж хэрэглэхийг одоо зөвлөж ингэж чадах юм бол малчидын нийгмийн хамгаалал одоо сайжрах нэг ч одоо малчин нийгмийн хамгааллын бодлогын гадна одоо үлдэхгүй байх нөхцөл бололцоог одоо манай засгийн газар бүрдүүлсэн гэж бол одоо үзэж болно. Цар тахлын үед бас нэг гол арга хэмжээ бол нийгмийн даатгалын шимтгэлийг дөрөөс төлөхөөр болсон. За 4 сар 5 сар гарсан байна. Тухайлбал би нийгмийн даатгал шимтгэл төлдөг одоо ажиллагч телевизийн уран бүтээлч. Тэгэхээр 4 сард бол одоо бүтэн цалингаа аваад ихсэн. Энэ бол бас тухайн цалин бол хуучнаас 20%-аар нэмэгдэж байгаа гэж л баг харагдахаар байсан. Тэгэхээр энэ бол ажил хийж байгаа хүмүүс, нийгмийн даатгал төлж байгаа хүмүүст бол бас нэг урам зориг бас өгшөөрөг болсон байлаа гэж бодож байна. Дэлхийн нийтийг хамарсан коронавирусын дэгдэлтийн үед засгийн газараас эдийн засгийг одоо эрчимжүүлэх, бизнес
эрхлэгч ажил олгогчдыг дэмжих, ажлын байрыг хадгалах, за хувийн хвшилд одоо ажиллаж байгаа ажилтнуудын нийгмийн хамгааллыг хамгаалах, орлогыг нь одоо бууруулах бас арга хэмжээ авчаал ажиллаж байгаа. Энэ одоо бодлогын гол нь хувийн хвшлийн одоо аж ахуйн байгууллага, төрийн бас байгууллагч энэ дотор орж байгаа. Эдгээр одоо хувийн хвшил аж ахуйн байгууллагуудыг 6 сарын хугацаатай нийгмийн даатгалын шимтгэлээс 100% одоо 6 сарын хугацаатай нийгмийн даатгалын шимтгэлээс одоо чөлөөлөх ийм одоо шийдвэр гаргаад хэрэгжүүлж байна. За мөн хувийн хвшлийн аж ахуйн байгууллагуудад ажиллагчдад тухайн одоо төр засгийн бодлогын шийдвэрээр үйл ажиллагаанд одоо зогссон борлуулалтын орлого нь 2020 оны 2-3 сарын борлуулалтын орлого нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 50% одоо буурсан аж ахуйн байгууллагуудын ажиллагчдад аж ахуйн байгууллагуудаар дамжуулан санхүүгийн одоо бас дэмжлэг одоо үзүүлэх хууль одоо батлуулаад хэрэгжүүлж байна. За нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөгдөх энэ одоо хуулийн дагуу 39 мянган аж ахуйн байгууллага хамрагдаж нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөгдсөн ийм тоо мэдээ бол гарч байна. За хувийн хвшилд одоо ажиллаж байгаа 705 мянган ажилтан буюу даатгуулагч мөн одоо бас энэ хуулийн дагуу нийгмийн даатгалын шимтгэлээс бас чөлөөлөгдсөн байна. За энэ хуулийн дагуу хуваарийн хөдөлмөр эрхэлжүү иргэд малчид сайн дурын одоо даатгалд хамрагдаад одоо явж байсан бол нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөгдөх ёстой. Энэ одоо хуулийн дагуу 121 мянган сайн дурын одоо даатгуулагч буюу хуваарийн хөдөлмөр эрхэлжүү иргэд нь энэ хуулийн дагуу нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөгдсөн байна. За нэгэнт засгийн газар хууль батлуулаад нийгмийн даатгалын шимтгэлээс хувийн хвшилд ажиллаж буй ажилчдыг чөлөөлөх хуваарийн хөдөлмөр эрхэлжүү сайн дурын одоо даатгал төлж байгаа иргэдийн нийгмийн даатгалын шимтгэлийг чөлөөлж байгаа учраас энэ одоо хугацааны нийгмийн даатгалын шимтгэлийг төр хариуцсан төлөх юм. Энтэй холбоотойгоор эдгээр одоо нийгмийн даатгалын шимтгэлд чөлөөлж байгаа ажилтнууд маань 6 сарын хугацаанд нийгмийн даатгалын шимтгэл төлснөөр тооцогдож нийгмийн даатгалынхаа дэвтэрт бичилт хийж одоо баталгаажуулна. Ингэснээрээ тухайн одоо ажилтны нийгмийн хамгааллын асуудалд ордохгүй байх, нийгмийн даатгалын сангаас тэтгэвч авах одоо эрх нь хэвээр одоо хадгалагдаж үлдэж байгаа гэдгийг та бүхэндээ хэлхийг бол хүсэж байна. Ер нь бол нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх энэ одоо хуулийн хүрээнд 800 орчим тэрбум төгрөгийн нийгмийн даатгалын шимтгэлээс одоо аж ахуйн байгууллагууд иргэд маань чөлөөлөгдөж ийм одоо тооцоо судалгаа гарсан. За хоёр дахь одоо арга хэмжээ нь би түр хэлсэн хувийн хвшлийн аж ахуйн нэгжийн даатгуулагчдад 200 мянган төгрөгийн санхүүгийн дэмжлэг олгох гэж. Гэхдээ хоёр одоо бас нөхцөл байгаа. Нэгдүг нь төр засгийн бодлогын шийдвэрээр үйл ажиллагаа нь зогссон коронавирусын дэгдэлтээс хамаар болоод хоёр дахь асуудал нь 2020 оны 2-3 дугаар сарын борлуулалтын орлого нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 50-с дээш өрөөд буурсан аж ахуйн нэгжийн даатгуулагчид энэ одоо санхүүгийн дэмжлэгт хамаарах юм. Энэгээр ингээд тоотоод үзвэл бид мэргэжлийн алтын ерөнхий газраас татвар ерөнхий газраас холбогдох одоо мэдээллүүдийг аваад манай нийгмийн даатгалын байгууллагууд бол ажиллаж байна. Надад одоо өгсөн мэдээллээр 17 мянган аж ахуйн нэгжийн даатгуулагчдад энэ одоо хуулийн хүрээнд хамрагдаж 200 мянган төгрөгийн санхүүгийн дэмжлэг авахар бол тооцоо байна гэсэн мэдээлэл бол байгаа. Ингээд нэг сард 60 мянган төгрөгийн санхүүгийн дэмжлэг үзүүлэхээр 3 сарын хугацаатай гэж хуулийг гаргасан учраас 180 тэрбум төгрөгийн санхүүгийн дэмжлэг 3 сарын хугацаатай засгийн газраас одоо үзүүлэхээр одоо байгаа гэдгийг бас хэлхийг бол хүсэж байна. Тэгэхээр тэтгэврийн зээлгүй сайхамдуудад бол бас гişиг бүртээх үнд цаас болох ийм асуудал яригдж байгаа. Энэ хизээвээ 5 сард гэсэн гэл зарим ахмадууд бол тодруулж хүлээж байгаа. Тэгэхээр одоо 6 сараас өмнө өгөх боломж байгаа юу? 6 сард үгээл хүлээлттэй л байгаа хэл та. Засгийн газраас ахмадуудын нийгэм хамгааллыг сайжруулахдаа олон талын арга хэмжээ авч ажиллаж байгаа. Ер нь бол засгийн газар манай ахмадууд Монгол улсынхаа хөгжил, цэцэглэлийн төлөө, бүтээн байгуулалтын төлөө олон жил хоёргүй сэтгэлээр зүтгэж ирсэн ийм одоо сайхан буянтай буурлууд гэж бид бол үздэг. Энэ утгаараа засгийн газар ахмад насны нийгэм хамгааллыг сайжруулах асуудал нэн тэргүүний ээжинд одоо анхаарч ирсэн гэдгийг бас хэлхийг бол хүсэж байна. Юуны өмнө бид ахмад насны нийгэм хамгааллын хувь тогтоомжтой одоо өөрчлөлт оруулж боловсронгуй одоо болгосон. За насны хишиг тэтгэмж одоо бий болгосон. Өнөөдрийн байдлаар 65-аас дээш насны 150 мянган ахмад маань жилд 2 удаа 50-аас 250 мянган төгрөгийн насны хишиг одоо тэтгэмж бол авч байна. Энэ насны хишиг тэтгэмж олгож байгаа гол одоо агуулга нь Монгол улсын иргэнийхээ хувьд та 65 наснд хүрч өндөр нас одоо
зооглож буян эдэлжээгийнхэн тухайд төр засгаас одоо танд олгож байгаа хүндэтгэл гэж одоо манай ахмадуудаас ойлгож хүлээж авдаг байх гэж бодож байна. За засгийн газраас нийгмийн даатгалын болоод халамжийн сангаас олгож байгаа тэтгэврийг үе шаттай нэмэгдүүлж ирсэн. Засгийн газар байгуулагдахад бүрэн тэтгэврийн доод хэмжээ гэхэд 251 мянган төгрөг байсан бол одоо өнөөдөр 2 сарын 1-ээс тэтгэвэр нэмэгдүүлсэн нэмэгдлийг оруулаад тооцоход бүрэн тэтгэврийн доод хэмжээ 350 мянган төгрөг төрж засгийн газар байгуулагдах үеийнхээс 40% бол нэмэгдсэн байна. За өнгөрсөн жил Монгол Улсын ерөнхий сайдаас бидэнд өгсөн чиглэлийн дагуу халамжийн тэтгэврийг амжиргааны доод түвшинд хүргэж одоо нэмэгдүүлэх бол арга хэмжээ авсан. Ингэснээр халамжийн тэтгэврийн сангаас одоо тэтгэвэр авж байгаа олон мянган ахмадуудын нийгэм хамгааллын асуудлыг сайжирч байгаа гэж бол үздэг. Ер нь бол засгийн газраас нийгмийн даатгалын болоод нийгмийн халамжийн сангаас олгож байгаа тэтгэврийг жил болгон тогтмол инфляцийн түвшинтэй уялдуулж нэмэгдүүлж ирсэн. Энэний үр дүнд нийгмийн даатгалын сангаас олгох одоо тэтгэврийн дундад хэмжээ 40 орчим одоо хувиар одоо нэмэгдсэн гэсэн ийм тоо мэдээ байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. Засгийн газраас ахмадуудтай холбогдуулж бас нэг авсан арга хэмжээ ахмадууд маань олон жил одоо ярьж ирсэн энэ тэтгэвэр барьцаалсан зээлийн хүүг одоо бас бууруулж тэтгэвэр барьцаалсан зээлийг төрөөс нэг удаа төлөөч гэдэг ийм одоо асуудал нэлээх одоо ярьдаг байсан. Засгийн газар тэтгэвэр барьцаалсан зээлийг үе шаттай одоо бууруулж одоо ирсэн гэдэг маань ахмадууд бол мэдэж байгаа. За өнгөрсөн оны эцсээр үндэсний аюулгүй байдлын зөвлөмж гарч нийгмийн даатгалын сангаас олгож байгаа тэтгэврийг барьцаалсан зээлийн үлдэгдэл төлбөрийг төрөөс нэг удаа төлөх хууль одоо засгийн газар санаачлан боловсруулж батлуулсан. Энэ одоо хуулийн дагуу тэтгэвэр барьцаалсан зээлтэй байсан ахмадуудын 650 орчим тэрбум төгрөгийн тэтгэврийн зээл одоо бас тэглэгдсэн. Энэ одоо арга хэмжээг авснараа манай ахмадууд тэтгэврийн зээлийн өргөө болж тэтгэврээ 2020 оны 2 дугаар сарын 1-ээс бүрэн хэмжээгээр нь гар дээрээ авсан. Энэ бол үндсэндээ ахмадуудын эрх ашигыг хамгаалсан, нийгэм хамгааллыг сайжруулсан ийм одоо чухал одоо арга хэмжээ болсон гэж бол үзэж байгаа. Олон мянган ахмадууд бидэнд бас утсаар болоод ирж одоо уулзсан. Олон жил одоо бид нар тэтгэврийн бүрэн одоо гар дээр авч үзээгүй. Энэ одоо тэтгэврийн зээлийг тэглэсний дагуу бид нар тэтгэврийн бүрэн одоо авч үзлээ. Үнэхээр одоо сайхан байна гэж манай ахмадууд бас их баярлж байгаагаа засгийн газарт манай яамд одоос илэрхийлж байсаа гэдгийг бас хэлхийг бол хүсэж байна. Ер нь одоо ахмадуудын тэтгэвэр авч ахмадуудаас 129 орчим мянган ахмадууд тэтгэвэр барьцаалсан зээлгүй байна гэсэн юм бас тоо мэдээ бол гарсан. Гэхдээ энэ бол ахмадууд ерөөсөн тэтгэвэр авдаггүйс ахмадууд гэж ойлгож болохгүй. Манай ахмадууд бас өртөө хүн өөдөлдөхгүй гэж одоо бас ийм одоо бас бодлого та байдаг. Тийм учраас бол ондон тэтгэврийн зээлийг одоо төлчий, ондон шинэ онон өр зээлгүй одоо ухтыг гэсэн ийм одоо байдлаар нэлээд одоо олон мянган ахмадууд тэтгэврийн зээлийг бол төлсөн байдаг. Ингээд үзэхдээ 129 орчим мянган ахмадууд тэтгэвэр барьцаалсан зээлгүй бол байсан. Гэхдээ тэтгэвэр барьцаалсан зээлгүйс ахмадуудыг бас ялгаж хоригдуулж болохгүйгээд салхитын мөнгөний ордоор одоо баталгаажсан үнд цаас одоо ахмадууд эзэмшүүлэхээр болж байгаа. Ингээд 2021 оны 5 дугаар сарын дотор багтааж тэтгэврийн зээлгүйс ахмадуудаа 1 сая төгрөгийн эрхийн бичиг бол олгоно. Ингээд энэ одоо 1 сая төгрөгийн эрхийн бичиг 2021 оны 5 дугаар сард багтааж засгийн газар мөнгөжүүлэх одоо арга хэмжээ авна гэдгийг бас хэлхийг бол хүсэж байна. Халамж хавтгаарлаа гэж нэг хэсэг нь бас шүүмжилдэг. Тэгэхээр нэг хэсэг нь бол хүн амаа өсгөх чиглэлээр, нөгөө хэсэг нь жинхэнэ хийж бүтээсэн ахмадуудаа дэмжих чиглэлээр яг л тэр одоо зорилтод бүлэгт одоо очиж байгаа ийм мөнгө гэдгийг бол бас зарим мэргэжлийн хүмүүс ярьдаг л да. Тэгэхээр гадны орнуудад болоо жишээ нь хүн амаа өсгөх одоо илүү зэтгүүлнээс бол бас тусгайсан яам байна. Тэгэхээр энэ дээр бол бас яа харахгүй очих хөстэй хүндээ очиж байгаа гэдгийг бол тодорхойлж байгаа. Халамжийн бодлогын талаар тань. Сүүлийн үед засгийн газраас авч байгаа нийгмийн хамгааллын зарим удаас арга хэмжээг бас дэмждэг нэг хэсэг нь байна. За бас дэмжихгүй бас цөөх хэсэг нь байдаг. Аливаа юм бол хоёр талтай байдаг. Хүн болгонд одоо бас таалагдахгүй ч одоо бас шийдвэр бас байдаг. Гэхдээ энэ бол гарч байгаа шийдвэр бол олонхын эрх ашигыг одоо хамгаалсан, олонхын эрх ашигт одоо нийцсэн шийдвэр гаргахыг л одоо бид бол аль болохоор чармааж бол ажиллаж байна. Нийгмийн халамжийн одоо халамж одоо хавтгаарлаа гэсэн ийм одоо шүүмжлэл би энэ бас шүүмжлэлийг бас би бас хоёр талтай гэж бол үздэг. За яагаад хоёр талтай вэ? Нэгдүгээр асуудал нь бас хөдөлмөрийн
насны хөдөлгөөн чадвартай бас иргэд бас нийгмийн халамжийн сангаас олгож байгаа ямар нэгэн төрлийн тусламж дэмжлэгт одоо хамаарж байгаа асуудлуудад бий энийг одоо бас иргэд одоо шүүмжилж яана гэж бол бид бол боддог. Тийм учраас халамжийнхаа хууль тогтоомжид өөрчлөлт оруулж байгаа бид нар хөдөлмөрийн насны хөдөлгөөн чадвартай иргэн ер нь нийгмийн халамжийн сангаас ямар нэгэн дэмжлэг тусалцаанд одоо орохгүй бай харин хөдөлмөр эрхэлж ажилтаа болж орлоготой байнгын одоо орлоготой одоо болох ийм одоо бодлого явуулах зүйтэй гэсэн ийм одоо чиглэлээр халамжийнхаа хууль тогтоомжуудыг бас боловсронгуй болгож байна. Хоёр дахь асуудал нь одоогийн хууль тогтоомжоор хүн амынхаа өсөлтийг дэмжсэн, хүн амынхаа төрөлтийг дэмжсэн бодлогууд маань бүгдээрээ ганцхан халамжийн одоо хуулиар зохицуулагдж байгаа учраас улсууд бүгдийг нь халамжийн одоо бодлого гэж бас ойлгодог юм асуудууд байна. Тухайлбал ээжүүд олгож байгаа салентэй ээж хөтлөг хамрагч байгаа ээжүүд олгож байгаа тэтгэмж хүүхдийн одоо мөнгөнд итгэж энэ бол би халамжийн бодлого гэхээс илүүтэйгээр хүн амынхаа өсөлтийг дэмжсэн, хүн амынхаа төрөлтийг дэмжсэн хүн амын одоо бодлого гэж бол ойлгодог. Тийм учраас цаашдаа хүн амынхаа өсөлт төрөлтийг дэмжсэн хүн амынхаа бодлогыг халамжийн хуулиар зохицуулдаг харилцааг өөрчилж эдгээр одоо бодлогыг хүн амын бодлогоороо дэмжсэн хууль эрхцэн орчингоор зохицуулдаг одоо болох нь бол зүйтэй гэсэн юм бас бодолтой байдаг гэдгийг хэлье. Ингээ манай яам халамжийнхаа хууль тогтоомжигдоод боловсронгуй болгох нэг хэсэг нь халамжийнхаа бодлогыг төрөөс заашгүй одоо халамж анхаарал хэрэгтэй байгаа дэмжлэг хэрэгтэй байгаа улсуудаа халамжийн дэмжлэг үзүүлдэг тэрийг нь халамжийн хуулиар зохицуулдаг. За хүн амынхаа өсөлтийг дэмжсэн төрөлтийг дэмжсэн энэ одоо бодлого хүн амын бодлогын бие даасан одоо хуулиар одоо зохицуулдаг одоо болгох зүйтэй гэж бол үзэж байгаа. Энд ч одоо чадах юм бол энэ халамж одоо хатгаарлаа гэсэн бас энэ буруу ойлголт ч гэсэн бас эерэг хандлага руугаа бас өөрчлөгдөх байхаа гэсэн юм бас бодолтой байна. Соёлогч нар, за соёл урлагийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс, биеийн тамир спортын салбарт ажиллаж байгаа хүмүүсийн цалин бол их бага байна гэсэн. Одоо бол бас тодорхой хэмжээнд нэмэгдсэн учраас энийг бол бас их одоо өндөр сэдэлтэй сайшаалтаа хүлээж авч байна. Тэгэхээр цаашид бол бас төрийн албанд ажиллах одоо хүмүүсээ илүү дурс сонирхолтой болох, илүү одоо бас тухайн ажиллаж байгаа хүмүүсээ илүү мэрэгшүүлэх, за чадварлаг хүмүүсийн хувьд бол бас энэ цалингийн хөшөөрөг бол нөлөөлөх болно. Засгийн газар өөрөө төрийн албан хаагчдын хувьд ажил олгох чинь тийм учраас төсөв санхүүгийн боломжтой болж байгаа үедээ төрийн албан хаагчдын нийгмийн хамгааллын асуудал анхаарч цалингийн тогтмол одоо нэмж яхах зүйтэй гэсэн ийм одоо бодлого манай засгийн газар бол явуулж байгаа. Ер нь 2014 оноос 2017 он хүртэл бол төрийн албан хаагчдын цалинг нэг ч удаа нэг ч төгрөгөөр нэмж чадаагүй байсан шүү дээ. Харин манай засгийн газар байгуулагчдаас хойш төрийн албан хаагчдын цалинг жил тутам инфляцийн түвшинтэй уялдуул нэмэгдүүлэх бодлого бол хэрэгжүүлж ирсэн. За хоёр дахь одоо бодлого нь цалин хөлснийхөө тогтолцоо системд одоо бид нэлээд бас томоохон өөрчлөлт оруулсан. Тухайлбал эмчил бол эмч, багшил бол багч одоо адилхан цалин одоо авж байгаа одоогийн тогтолцоод өөрчлөлт оруулъя гэд ингээд ажлын байрны төрийн албан хаагчдын ажлын байранд холбох яам тутаанд хамтарч нөхцөлийн одоо үнэлгээ хийсэн. Энэ одоо нөхцөлийн үнэлгээг үндэслээд төрийн албан хаагчдын ажлын байрны нөхцөл, хариуцлага, ур чадвар, ачаалаас хамаарат яламжтай одоо цалин авдаг ийм одоо цалин өсний системийг бол бүрдүүлсэн. Энэ үүний үр дүнд бол багангийн багш нар, цэцэрлэгийн багш нар, за сувлагч гээд хамгийн одоо ачаалтай байдаг усуудын цалинг эхний ээлжинд бас ахиу одоо нэмэгдүүлэх. За мөн бас англи зэргийн шинжилгээ арга хэмжээ авсан. За эмчнэр дотор гэхэд няран эмч, мэс заслын эмч гээд бусдаасаа илүү ачаалтай байдаг. Ур чадвар илүү одоо шаарддаг. Энэ одоо эмчнэрийн цалинг ахиу одоо нэмэгдүүлэх юм одоо бодлого баримталсан. Гурав дахь одоо арга хэмжээнд төрийн албан хаагчдад одоо олгож байгаа нэмэгдэл одоо хөлсний тогтолцоог бас нэлээд одоо шинжиж боловсронгуй болголоо. Тухайлбал төрийн захиргааны жинхэнэ албан хаагчид ажлын заашгүй шаардлагаар ажлын бус цагаар амралтын одоо өдрүүд ажилласан бол илүү цаг хөлс одоо олгодоггүй байсныг бид нар энэ оноос эхлээд төрийн захиргааны жинхэнэ албан хаагчид ажлын шаардлагаар илүү цагаар ажилласан бол илүү цагийн хөлс одоо олгодог байх юм одоо тогтолцоог нь одоо бий болгож бүрдүүлж өглөө. За төрийн үйлчилгээний албан хаагчид ялангуяа баг хэмжээр маань төрийн төрдөн одоо зүтгэж байгаа хүмүүс тэгсэн хатлан төрд одоо ажилласны удаан жилийн нэмэгдүүл авч чадахгүй явж ирсэн. Энэ оноос эхлээд бид нар төрийн үйлчилгээний албан хаагчдад ажилласан жилээс хамаарат 5-аас 25% удаан жилийн одоо нэмэгдүүл олгож байгаа. Зөвхөн энэ төрийн үйлчилгээний албан хаагчдад олгож байгаа удаан жилийн нэмэгдэл ихэд зөвхөн 2020 онд 140 тэрбум төгрөг зарцуулагдахаар байна. Энэ бол үндсэндээ төрийн албан хаагчдын цалин хөлсийг нэмэгдүүлсэн одоо цогц одоо арга хэмжээний үр дүн гэж бол бид бол үзэж байна.
Энэ одоо засгийн газраас авч хэрэгжүүлсэн төрийн албан хаагчдын цалин нэмэгдүүлэх энэ цогц бодлогын үр дүнд өнөөдөр төрийн албан хаагчдын дундад цалин сая 70 мянган төгрөг төрсөн байна. Өөрөөр хэлбэл 2014 оны төвшөнтэй харьцуулбал төрийн албан хаагчдын цалин дунджаар 48.9% одоо нэмэгдсэн гэсэн ийм одоо бас дүн мэдээтэй ийм одоо дүнтэй бол байна. Ерөн засгийн газраас төрийн албан хаагчдын нийгмийн хамгаалалтад одоо олон талын арга хэмжээ авсан. Тухайлбал төрийн албанд одоо ажилласан төрийн албан хаагч маань тэтгэврт гарахдаа нэг удаагийн мөнгөнд тэтгэмж авдаг. Энэ одоо мөнгөнд тэтгэмжид хамар хөрийг нь одоо бас бид нэмэгдүүлж өглөө. Тухайлбал байгаль орчны байцаагч нар, цагуурийн ажилтнууд, соёл урлагийн одоо ажилтнууд гээд төрийн одоо албан хаагчид маань энэ нэг удаагийн тэтгэмжид хамарч чадахгүй байсныг хуульд нь өөрчлөлт оруулаад эдгээр одоо төрийн албан хаагчид маань бусад төрийн албан хаагчтайгаа адилхан төрдөө ажилласан жилтэйг нь дүүцгэж сараар одоо бодогдсон мөнгөн одоо тэтгэврт гарахтаа авдаг одоо болгосон гэсэн ийм одоо чиглэлээр төрийн албан хаагчдын цалин хөлөөс нийгмийн хамгаалалттай холбоотой асуудыг зохицоор нь одоо шийдэж ажилласан гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За баярлалаа. Манай өнөөдрийн Нүүр тулсан ярилцлагын зочноор хөдөлмөр нийгмийн хамгаалалт сайд Чинзориг өргөд оролцлоо. Бидний урилгыг авч үзсэн үеийн асуудлаар мэдээлэл өгсөн танд баярлалаа. Таны ажил амжилт хүсье. Үзэгч та бүхэн Нүүр тулсан ярилцлагын шинэ дугаартай хамт байлаа. За эх 7 хоногт уулзлаа. Түр баяртай.
Улсын нэгэн башин байдаг Өрөө бүрэн өөрийн түүхтэй онгийн гэрэлт дурсамжтай хаач явсан зүрхэн бэмбэдэг хамгийн нандин харин минь ертөнц хөрхүүлсэн инээд цалигсан хайртглийн дууг шгэлсэн хязэж хөрөхгүй үнэн сэтгэлээр хамгийн ариун харин зорилдог аз жаргалын минь гигэн өөрхөө амин хайртай миний хэрбүүл хамгийн дулаахан газар хаан байдгийг би мэдээ ээжийн хайр авин хадуу нүмүртэй энэ бол бидний хайртай гэрбүүл энэ бол бидний хайрын өргөө чамайг хизээж наруулж ганцаардуулахгүй Авэжүүд үргэж хамтдаа байгаад Амин үсмэн инээж яваасай